Мэндит үзэгч та бүхнийхээ энэ өдрийн амар амгаланг айлтгая. 5 сарын 12-нд Санкт Петербург хотод үйл ажиллагаагаа явуулж буй Мажийн эмнэлгийн хамт олон төлөгчдийн баяраа тэмдэглэж байгаа юм байна. Сурвалжлагч Амарсанаа Ариунболд нарын бэлтгэсэн баярын үйл ажиллагаанд зориулсан мэдчилгээг хүлээн авах уу? Дашрамд дуртай Санкт Петербургт суралцаж буй оюутан залуус аспирантуудын нийгэмээс болон хувийн зүгээсээ тус эмнэлгийн цовлог бүсгүйчүүдэд амьдралд нь гэрэл гэгээтэй сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Дараах мэдчилгээг хүлээн авч үзнэ үү. Поздравляем вас с Днем медиков! Всего-всего самого хорошего, всего самого наилучшего, чтобы вы росли и процветали. Счастья, мира вам, любви, чтобы все ваши мечты все непременно, ежесекундно сбывались. С праздником вас! Милые девочки, поздравляю вас с Днем медика! С праздником, с праздником С праздником! вас! С праздником вас! Дорогие друзья, мы хотим поздравить вас с этим замечательным праздником и сказать вам большое спасибо за тот труд, который вы делаете. Это очень важно и ценно для всех людей во всем мире. Продолжайте и спасайте жизни людей. И без вас нам никуда, потому что если не будет вас, то будет очень много смертей, что не очень хорошо. У меня брат тоже врач, и я его очень сильно уважаю. Он реально делает нужное дело для всех. Да. Так что наше поздравление Да, и с огромная праздником. благодарность. Малжан эмнэлгийн бүх ажилтан албан хаагчиддаа сүлэгч нарын баяр, эмч нарын баярын мэндийг хүргэе. Надад эгч нар би миний эгч бас зөвлөгч юм байдаг. Миний аав эгч бас эмч их эмч юм байдаг. Бүгдээрээ л адилхан Монгол эгч нар аль нь ч гэсэн адил хүний нутагт явж байсан ч гэсэн бүгдээрээ л адилхан Монгол эгч нар элдэг ойрхон тийм болохоор эгч нартаа зориулаад баярын мэнд хүргэе. Баярлалаа та бүхэндээ. Энд байдаг Монгол оюутнуудаа үргэлж дэмжиж тусалж явдаг, чин сэтгэлээсээ хандаж явдаг та бүхэндээ баярлалаа гэж хэлье. Баярлалаа. Эрдэнэ хотоос Санкт Петербург хотод мужид ажиллаж амьдарч байгаа мянга эмч тэргүүтэй Баяраа эгч, Дуул эгч, Нараа эгч, Солонгоо, Отгоо, мянга эмчийн хоёр хүүхэддээ эмч зөвлөгч нарын баярын халуун мэндийг хүргэе. Бид бүгдийгээ ингээ ямар нэгэн хүчин зовлон болоход туслаж дэмжиж ингээд ээжийн оронд ээж, ингээд эгчийн оронд эгч болж явдаг та хэдтэй. Оюутан бид нар чинь үргэлж баярлаж талархаж явдаг шүү. Та хэдийгээ байхад бид нар их хамтаа Монголд байгаа юм шиг бид энэ хэмээ газар, энэ хол газар ямар нэгэн саадгүй сурч хөдөлмөрлөж байдгийг шүү. Та бүгдэндээ эмч сувилагч нарын баярын мэндийг дахин хүргье. Сайхан баярлаарай. Эх нутгаасаа хол байгаа Монгол улсаа төлөөлөн миний сурж байгаа оюутнуудад эмч гэдэг ариун тангарагаа өргөн сайхан сэтгэлээр харамгүй тусалж явдаг мажин эмнэлгийнхээ хамт олонд Монголын эмч нарын өдрийн, сувилагч нарын өдрийн, эмнэлгийн ажилтнуудын өдрийн баярын мэндийг хүргэн мэндчилж байна. Санкт Петербург хотын Мажаа эмнэлгийн хамт олондоо оюутнуудынхаа төлөө Монгол оюутнуудын эрүүл мэнд мэндийн төлөө бас бидэнд тус хүргэдэг та бүхэндээ бас баярлалаа гэж хэлмээр байна. Та бүхэндээ энэ эрүүл энхийн манай зогсож байгаа. Тэр энхийн үйлсэд үргэлжийн сайн хангачаа гэж хэлье. Тангараг өргөдөг нэг цөөхөн хэдхэн мэргэжил байдаг. Тэдний нэг нь эмч нар. Тэгээд өргөсөн тангарагтаа хүндчээр зүтгэж одоо Питерийн оюутнууддаа тус дэм болж явдаг. Нутгийн мажийн эмнэлгийнхэндээ хамгийн сайн сайхныг хүсээд цаашдынх нь ажилд амжилтыг хүсээд амьдралд нь сайн сайхан эрүүл хамаг сайхныг би хүсмээр байна. Эгч нартай ингээд бүгдэнд нь баярын мэнд хүргэе. Тэгээд та хэддээ бүгдэнд нь хайртай шүү. Бүгдийнх нь амьдрал ингээд аз жаргал сайн сайхан Бурхны хүсэн ерөөе. Ингээд та хэдийнхээ ажил, амьдрал бүх зүйлд ингээд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Та нартайгаа ингээд цуг байхад үнэхээр сайхан байдаг. Та хэд ингээд надад үнэхээр түшиг тулгуур болдог шүү. Та хэддээ бүгдэнд нь хайртай, аймар их хайртай. Та хэдээрээ маш их бахархдаг шүү. За миний хайртай Мажаа эмнэлгийн эмч, сувилагч, эгч нар, дүү нар та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Та бүхэндээ энэ хорвоод байж болох хамгийн сайн сайхан бүхнийг өөрийнхөө хувийн зүгээс хүсэн ерөөнөөрэй. Цааш цаашаа амьдралдаа аз жаргалтай, эрүүл энх хүссэн бүх зорилготой биелэх болтугай гэж хүсэн ерөөмөр байна. Аз жаргал хүсье. За та бүхэнд мэнд хүргэж байгаа энэ өдрийн амар амгалан Петрогийн хүүхдүүдийн өмнөөс би мэндчилж байна. Өнөөдөр бол хүн төрөлхтөнд бүгдээрэнд нь аз жаргалыг авчирдаг энэ сувилагчдын баярын өдөр. Энэ өдөр бид бүхэн ч гэсэн бас маш их баяртай байгаа. Миний дотроос Монгол улсаа төлөөлөөд Санкт Петербург хотод суралцж байгаа оюутан залуучууд бидэнд мөнхийн дэмжлэг үзүүлж байдаг Санкт Петербургт ажиллаж байгаа Мажаа эмнэлгийнхаа хамт олонд хамгаас илүү хайртай гэдгээ бид өнөөдөр илэрхийлэхийг чухалчилж байна. За ингээд тэнд ажиллаж байгаа эмч, ажилтан, албан хаагчид та бүхэндээ бүгдээрэнд нь аз жаргалын дээд гэж юу байдгийг тэр бүхнийг би хүсээд үргэлжлэж байна. Үүнээс гадна та бүхэн маань энд сурч байгаа оюутнуудын өвчнийг нь анагааж байдаг, сэтгэлийг нь эдгээж байдаг ийм сайхан хүмүүс шүү. Ингээд та бүхнийхээ эрүүл аз жаргал сайн сайхны төлөө энэ үгээ илэрхийлээд дуусгая. Мажаагийнхандаа бүгдээрэнд нь хайртай шүү. Байцгаана уу. Би Санкт Петербург хотын Уул уурхайн сургуулийн оюутан Борхуугийн лав байна. Ингээд Эрдэнэт хотын мягмар сүрэн эмч тэргүүтэй Можайн эмнэлгийн хамт олондоо удахгүй болох сувилагчдын баярын мэндийг үүд хүдэн өргөн дэвшүүлье. Сайн байцгаана уу? Та бүхэнд удахгүй болох баярын мэнд хүргэе. Хүний нутагт хөгдөж явхад минь сүү шиг сайхан сэтгэлээрээ надад асар их тэнхээ өгсөн та бүхэндээ маш их баярлаж явдаг. Дүүний начин хэзээ ч мартахгүй. Та бүгдийн цааш тийш ажил амьдрал аз жаргал хүсье. Хамгийн гол нь та бүхэндээ олон та бүхний гэр бүл ойр дотнод эрүүл энх сайн сайхан хүсэн явцгаая. Та бүхэнд сайхан баярлацгаарай. За ингээд Можайн эмнэлгийнхээ эмч нар, сувилагч нар, эгч нар та бүхэндээ сувилагчдын баярын мэндийг хүргэе. Эмч хүн гэдэг бол хүмүүст хамгийн их тусалж байдаг, анагааж эмчилж байдаг юм хүмүүс. Эмч хүн жаргалан их ээж гэж сайхан дуу байдаг. Ингээд та бүхнийгээ бас Санктынхаа оюутнууд бид нарт байнга тусалж дэмжиж явдаг. Баярлалаа. Ингээд та бүхэндээ эрүүл энх хамгийн сайн сайхан хүсэн ерөөе. Мата имэ. Эмнэлэг гэж. Эмнэлэг тэр хөөрхөн гоё эмчилдэг гоё анаанууд тэгээд агаанууд баяр хүргэе.